юм бэ? Өчигдөр 8 гэж орондоо ороод тэгээд надад бол болж. Тэгэхээр чинь 11 цаг шахуу унтсан. Хамаг нүд ам хавдсан. Тэгээ халуун юм уу ямууных чинь миний хөл ингээд хавганцсан байсан өчигдөр нь толь нь асдаг цаг ирлээ. Цон цон. Тэгээ манай нөгөө нэг хоёр болохоор нөгөө хоёр чинь дасгалдаа гарсан. Би унтсан. Манай цонх ингээд ингэж харагдаж байна гадаах нь. За одоо өглөөнийхөө цайг уух чинь би. Эднэр чинь бүгдээрээ нөгөө нэг тахианы мах идэж байгаа. Тэгээд тахианы махнаас өөр юу ч идэхгүй. Тэгэл одоо энэ болохоор тийм нөгөө нэг онгоцонд өгсөн хоол. Энэ дотор нь бид нар гарч ирсэн заяа. Тэгсэн одоо өө би чи баян чи дахиад жимс мимстэй. Би яг ганц идэж болох нь би тэгээ багш бид хоёр байхгүй юу? Тэгээ бүгд бүгдээрээ надад хөөрхөн юмнууд өгөө. Одоо тийчээ дахиад юм онгоцны хоол. Муудчихгүй л бол. Энэ ямар том юм бэ? Болдог. Болдог. Би болгодог. Болдог байгаа. Ийм ингээд ийм өнгөтэй заяо. Ийм нэг юм цэнхэр юм шиг өнгөтэй. Тэгээд ингээд арилгаад үзсэн чинь хараа дотроо нэг юм сонин жантай гэж байгаа заяо. Тэгснээ амт нь аймар. Энэ жан нь энэ шаран дээр бол нэг амтгүй. Тэгээ цагаан дээр аймар давстай. Тэгээд бид хэд бүгдээрээ фитнес рүүхаа зал руу очиод дасгалаа хийсэн. Хоёулаа одоо хоёр энэс 200 болчих. Тэгээд гараад ийм тортой смути авсан. Энэ бүр 10-аас 10 аймар гоё байсан. Би тэд ороод ирсэн. Халуунд ирэхээр ингээ хөөчт юм байл дээ. Тэгсэн нэ. Тэгээд ууд дүүрэн ийм тоор авсан хил тоор 3500 гэсэн гэж боддоо. Монгол нэрээ 5000 ч болтгоо. За боли бүр 10 ч болтгоо. Юм шиг тааз. За багшаа бид нар юу хүлээгээд одоо юу хийх гээд гадаа зогсож байна? Яг гоо азтай хүмүүс ч яг хөө те. Тээшээ авъя. Аа тээшээ. Нот ах маань аваад ирж байгаа. Одоо тээшээ авах гээ. Буудлынхаа гадаа хүлээж байна. Сайн байна уу? Сайн явж ирсэн үү? Нөгөө чилэнтэй юм чинь би байна. За аваарай. Наа цааш нь авчир. Манай чимдам ирсэн. Одоо тэгээд аймар баяртай, жаргалтай, сайхан байна. Тэгээд би тэгээд чимдам цүнхээ авчаад орж хувцас солиод гараад шүүгч нартай бүгдээрээ хамтдаа хоол идсэн. Аймар гоё. Амар Би өдөр учир нь олохгүй юм яг ихдээ. Эхлээд учир нь олохгүй юм чинь энэ цээжтэй нийтлээ. Цээжин дээр зөвхөн гэрс байж юм байна. Оо тэрүүгээр яах юм? Тийм болохоо. Гараа хамсаар болсон юм. А没。可以，一下。挣了多少钱是你的？他不敢，他早就赔了。他去腾格尔的比赛正式开始，第一局，第二局。叫我给你说一声十分感谢。谢谢你，谢谢你，谢谢你，谢谢你。啊，谢谢你啊。啊，拜拜。好的，再见。拜拜拜拜拜拜。啊。 Эргэж ирсэн. Өнөөдөр Чиндам ирээд цүн цүн. Тэгээ би сая гарч баахан хоол мол идчихээд ирсэн. Сам ороход би бүр арилгаад, бүр идээд би даанч хүмүүсээс болохоор бичлэг хийж чадаагүй. <laughs> Үгүй нар үзэгдсэн. Tomorrow. Шагайн ингээд мултарсан гээд алхаж болохгүй гээд тэгээд багш ингээд оруулж өгч байгаа юм уу? Их цаг өөр. Одоо гიშгэд үз. Гიშгэд үзэх. Яг болчих шиг л боллоо. Тэг болчих шиг боллоо. Бүр гоё юм. Би жөөжилж. Дугаараа өгөх нь автчихлаа. Гар нэг өрөөд нэг өрөөд айн автсан. Бид нүүрсээ тавьж байна. Яха би тэгж Нэг Юу яа би чи тойлоо нэг тулгачих. За тавьчих. Хамт явцгаа бол бид нартай амарч гэсэн хүүрсээ тавь. За. Бас цуг явж байгаа нүүрсээ тавина шүү дээ. За юу ингээд тараагаад одоо яг юу болоод байна? Аа, хадаах тарааж байгаа. Сайн хүүхдүүд. А энэ болохоор нөгөө тэмцээний өмнө нүүрс ус. Аа, одоо ус ассан байгаа тийм 31 өсөндөө яг нүүрс усаар хангаж байгаа гэсэн үг. Одоо эд нар чинь түмэн одоо энэ будааг бол асаад удаж байгаа. Тэгээд энийг одоо энэгээр тавихаар болчих нэг өсөндөө усаа татна. Тэгээд одоо маргаашийн тэмцээнд бэлэн болно. Тэгээд энд нөгөө нэг тэмцээний одоо алхалт, поз бүгдээрээ ямар байх тухай мэдээлэл авсан. Гэхдээ энэ нэг нэгээр гэсэн шүү. Бүгд багаараа биш гэж байна шүү дээ. Таны юу вэ? Тэгээд тэмцээн болох газраа очиж үзээд. Дараа нь би тэгээд тэмцээнийхээ номерыг авах гээд явж гин. За бид манай тэмцээний бүртгэлээ хийж байна бүгдээрээ. Жин ангилал, өндөр нам гэдэг бүх юмнуудаа одоо энд өгнө. Одоо та бүхэн юу мэдэрч байна? Маргааш тэмцээндээ орох гээд догдлолтой л ямар ч гэсэн байж лээ. Тэгээд сая нүүрс усаа тавьсан. Аа одоо болохоор техникийнхаа хуралд оролцох гээд байж байна. Маргааш ч гэсэн ямар ч гэсэн тэгээд тэмцүүлээд өгнө. Маргаашдаа бэлэн алаад үе. Сэтгэл маш өндөр байна. Амжилттай оролцох байх аа гэж найдаж байна. Тэгээ маргааш бэлэн өөртөө 100% итгэлтэй байна. Баярлалаа. Тэмцээндээ амжилттай оролцоно гэдэгтээ өөртөө итгэлтэй. За бүх тамирчдаа амжилт хүсье. Маргааш тэмцээний өдөр. Маргааш ямар хаа бүгд тэр үзүүлээд өгнө. За ингээд хамтдаа явж байгаа тамирчин болох ч байгаа анх удаа орж байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье. Амжилттай оролцоогоорой. За одоо өрсөлдөх тамирчдаа хараад сууж байна. Багийнхандаа амжилт хүсье. Өнөөдөр өстөө гоё байна. Маргааш алаад өгнө. Ер нь бол сэтгэл санаа маш гоё өдрөө сайхан байна. Бас давхар гоё орон үзээд гоё байна. Сэтгэл түгшилт ихтэй л байна. Гэхдээ бүх Монголоос ирсэн бүх тамирчдад амжилт хүсье. Бүгдээрээ номероо авцгаагаад очирлоод өндөр жингээ үзүүлэхээ зогсож байна. Тэгээд манай эдээс аймар их ярилцлага авсан. Тэгээд бас аймар их юм видео авсан. 我知道，你把那个对呀，可以戴也可以不戴。到时候看看效果怎么样，好看就戴。好看就戴了啊。Би зүүх юм уу? Хөөш төгөргөнүүдээс Тэгээд нэг юм рекламдсан. Тийм. Одоо илүү маань олчих. А тэрний юм одоо очоод Стадион юм байна тийм стадион. Сүмнэр Поз нь биш юм уу? Эндээс ганцхан ингээд одоо юу? 2 hours later. Тэгээд бид хэд ингээд зөвлөгөөнийхөө хурлаас хоцорчоод ингээд бүгдээрээ гүйгээд гүйхэн гүйгээд алхан алхаад ингээд явж байгаа. 有时间练。好，来这个点位，两个动作，对。 Тэгээд гарч ирчээд буцаад зочид буудал руу очоод тэгээд шүүгч нарын зөвлөл нь бас хоол идээч гэж манай багш уриад тэгээд хоол идсэн. 不来就算了啊。还差点的。来来来，来来来，坐坐坐坐，咱们就不站了。 Ажил эд нарын сайн сайхан төлөө. 买添油加醋吧。一个菜没有油，没有。 Tomorrow. Гайхамшигтай гэж чинь Аа. Гайхамшигтай юм байна. Өө гайхамшигтай. Сонссон. Тэгээ би зүгээр хайгаад олоод. Тэгээд тамирчдынхаа дутуу байсан зүйлийг авах гээд Мото ах бид хоёр явсан. Ийм аз ёндоо үздэг ийм сугалаа байгаад тэгээ Мото ах надаа ингээд авч өгөөд тэгээд аймар их хэв хусаад яг гарч ирэхийн хувьд гарч ирсэн. Тэгээд авчаад Иймэрхүү юм уу? Цаашаагаа дахиад бид хоёр бараг ингээд донтоод ч шиг тэгэл энийгээ хусаад тэгээд хэдэн йон гэсэн йон нь шууд гараад ирдэг юм билээ. Тэгээд 比实际上还多是吧？一个两个。 Азаа үзэхдээ тийм юмар үзэхгүй юу. Тэгээд энэ арга гараараа. Нөгөө хуссан юм ингэ алдсан. Таны хамгийн дуртай дуу юу вэ? Тэгээд ардаас багш ирээд тэгээд бид гурав хоол идсэн. Энд чинь болохоор ингээд өөрийнхөө амтанд тохируулаад амтлагчаа өөртөө авдаг юм лээ. Чи юу нэрлэж байгаа юм бэ? Барбекю соус юм шиг байна. Нэг ус амаа амд бүгдийг тусааж байгаа үзчих. Энэ соёо соус юм. Тэгээд хоолоо идэж дуусчаад очиж хувцас солилцоход буцаж эргэж гараад яг тэмцээн болох үндсэн газар руугаа явсан. 啊，好嘞。那。 Үу, энэстэй нүсэр тайз энэ да. Гадаа бүр аймшигтай халуун байна. Айгуу үсээ задгаа тавих. Би уг нь ороос ямар хөөрхөн болоод ороо гарч ирсэн байх. Аймшигтай халуун. Багш нар гарснаа. Чи яагаад жоох хүүхдийн дуршил суусан юм гэх. Тэгээд тамирчдад суух ямар ч дэвсэх ямар ч юм байгаагүй учраас Мото ах бид хоёр явж дэвсэх гудаас тэгээд суух хоёр сандал авсан. Яг чи яг эгчлэнгийн асуусан юм асууж байна. Яг хангалттай эвтэйгээр байгаа чи. Бид нар чи хасаж байгаа хүмүүс байна. Хардаа. Харчих зүгээр. Тэгээд л тэмцээн маань эхэлсэн юм да.健身先生。 92号运动员焦老，来自于蒙古国。不不，没事，这样不是单位都在这个场馆。 Одоо одоохон байж. Уг нь яг монголоор зарлуулмаар байгаа байхгүй юу? 加起来，加起来啊，政委。这边这个。 I wake up to a little bit of drool on my pillow, feel like it's gonna be a bad day. Yeah, I'm tired of shit, and the coffee ain't hit yet, damn, ain't that great. I don't wanna 蒙古国。83号乌嘎，蒙古国。84号乌勒吉，蒙古国。85号蒙哥，蒙古国。86号通嘎，蒙古国。87号宝勒尔，蒙古国。88号东亚，蒙古国。89号瑙民，蒙古国。我们的运动员啊，我們的運動員衝雪就在衝雪區衝雪啊，不要扶那些欄杆啊。 Тэмцээн ерөнхийдөө дуусах өндөрлөх тал руу хандж байна. Одоо би тэгээд бүгдээрээ медалаа авсан үгүйгээ мэдэхгүй л дээ. Гэхдээ медаль хүлээж. Тэгээд нөгөө нэг шүүгч нарынхаа ардаас бичлэг өөрсдөө хийж болохгүй биш ээ. Хийж болохгүй гээд тэгээ намайг бүр ингээ хятад нэг хүн хөөгөөд би бараг энийг чи тавиад гүүр зугтаагаад бичлэгээ бичээд гүүгээ зугтаагаад за. Тэгээд дээрээс нь чи сүүлдээ бүр яг аргаа бараад тэгээ сүүл рүүгээ. Би шууд цугтаагаад ороод ирсэн. Бүр яг ингээд дундуур нь дундаас нь бичих юм бол яг гоё ийм план, ийм спот гарч ирэх гэсэн юу. Тэгэл би тэрийг харж байгаа л одоо өнгөрсөө гэж нүдээ аниал нөгөө камеруудын доогуур шуургаал шуурга. Нээрээ кино үзэж. Тэгээд би ороод тэгээд бичлэгээ хийсэн. Амжиж гэнэ үү? Тэгэхдээ зүгээрээ. За, одоо өнөөдрийн тайзан дээр гарсан мэдрэмж, тэгээд тайзнаас бууж ирээд одоо дахиж гарах гэж байгаа тэр мэдрэмжүүдээсээ хуваалцаач. За, баярлалаа. Өчнөө олон сар бэлдсэн үр дүнгээ өнөөдөр ингээд эхнээс нь үзүүллээ. Тайзан дээр бол угаасаа үгээр хэлэхийн аргагүй гоё байдаг. Тэгээд ямар ч байсан чансаагаа үзнэ дээ. Баярлалаа. Өнөөдрийн сэтгэгдэл гэвэл яг гоё гал өөр хэлэх үг олдохгүй. За, ерөнхийдөө бол ихэнх айдсынхаа ар талд ерөнхийдөө гарахын тулд дунд нь орсон байна. Гэхдээ ямар ч л ясан богд ялаад гарандаа сайхан мэдэрч байна. Баярлалаа. Сэтгэгдэл өндөр байна. Тэгээд одоо цаашаа Азийн аваргад явна. Гол зорилго маань тэр байна. Тэгээд бүх тамирчиддаа амжилт хүсье. Манайхан гоё байсан шүү, мундаг байсан шүү. За, орой мэнд би анх удаага гадаадад тайзан дээр гарч үзлээ. Эхний удаа гарахад бол их сандардаг юм байна. Одоо л ерөнхийдөө тайвшраад тайзан дээр яаж алхах, яаж явах, шүүгчидтэйгээ яаж харьцахаа маш сайн ойлгоод мэдэрсэн байна. Одоо дараагийнхаа гараануудыг маш сайн амжилттай хийнэ гэж өөртөө итгэлтэй бодож байна. Баярлалаа. Миний энд ирсэн зорилго маань одоо л болж байна да. Энэ миний яг гарах ёстой, орох ёстой яг тэр юу маань гарч байна. Одоо өөр өөртөө амжилт хүсье да. Цаана уу, энэ өдрийн мэндийг хүргье. Сая тайзан дээрээс гурван үзүүлбэр үзүүлээд гараад ирлээ. Эхлээд гарахад нэлээд сандралтай байсан. Одоо нэлээд тайвширсан байна. Одоо аягүй гоё болцсон байна. Одоо нэг үзүүлбэр, хоёр үзүүлбэрт гарчаад болох гэж байна. Баярлалаа. За, өнөөдөр бид нар хүссэн хүлээсэн өдөр ирсэн байна. Манайхан одоо тайзнаар бэлэн байна. Бикини гарах гэж байна. Тэр үзэгцгийг одоо харцгаая да. Манайхан. 备战双公爱国机。向右转进，向右转进。 За, энд яагаад орилоод байгаа вэ гэхээр одоо team ангилал гэж хэлээгүй шууд гаргачихсан. Тэгээд ангиллыг мэдээд багш позоо ингэж барь гэж орилж байгаа. 向右转进。前站宫外投击。备战宫外投击。退两步。250号和249号交换位置。 Энд яагаад инээлдээд байгаа вэ гэхээр нөгөө нэг тамирчдын маань орох ёстой ангилал нь биш байсан. Тэгээд нэр нь орчихсон байсан учраас орохоос өөр аргагүй болоод тэгээд гарсан. 下面进行的是我们的。60多岁了啊。我们有请梦想表演组彭海川、赵芳上台领奖。是207号孙向阳，获得冠军的是。获得第7名的是202号蒙哥，来自蒙古国。获得第6名的是。好，下一组。接下来是国际组奥赛男神的颁奖仪式，有请奥赛男神國際。 Би муу байсан гэж битгий бодоорой. Тэгээд бүгд чинь төгс байж тэ хүн болгон бүр төгс байхгүй багаас эхэлж ш тэ амжилтанд хүрдэг. Тэр тусан чинь сандраад дугуйлж. Тэгээд бид бүгд нь Монголоос World Orsay гээд холбоог одоо зорьсон. За тэгээд өнөөдөр бол бид бүгдээрэнгийнх нь 3 сар тэ өөрөө өөрсдийгөө дайчилж нойртой нойргүй, хоолтой хоолгүй тэ өөрөө өөрийгөө ялан дийлсэн өдрийн одоо баярын өдөр байна. Нийтдээ одоо амжилт гаргасан амжилтууд маань ер нь 10 ширхэг алтан медаль авсан байна. 8 ширхэг алтан медаль авсан байна. 10 ширхэг мөнгөн медаль авсан байна. 7 ширхэг хүрэл авсан байна. Их шиг л надаас асуусан байхгүй. За та хэдэн медаль авна гэж бодож байна гэж 5 алт авна гэж хэлсэн. Тэгсэн чинь яг 5 цом авах л байсан юм байна. Тэгэхдээ 4 цом авсан. Энэ дуу сонсохоор ингээ усаа ассан мэдрэмж аймар харагдаад байдаг шүү дээ. Яараа 100 гэж байгаа юм. Бид бүхэн хоёр тэмцээнийг зориод Монголоос гарсан. Эхний тэмцээн маань энэ хүрээд дууслаа. Дараагийн тэмцээн нь хаана, хэзээ тэ тэгээ бас багшгүй бид нар яах бол гэдгийг дараагийн бичлэгээс хүлээн авч үзнэ. Бичлэг дууссаны араас юу ч байж болно. Дуустал нь үзээрэй. Чи нүдрч. Тэгээ дахиад ачаагаа зөөгөө дахиад урд хийсэн. Ачаагаа Камер руугаа хараарай багш над руу. Чамрал ирж. Чамраа харж ирж болохгүй яг. Чи ямар аймар цод хардیں۔ Би ингэсээр хүзүү гоё дотор ийшээ хараад байна. Ярих гэж шүү дээ. Би тэгээд тэрийг ярихаар олон юм ярих гээд. Би унших юм бол би тастай юм шүү. Тийм ээ тийм. За. Яасан бэ? За жоохон амсгийч. Хүзүүг амраагаад за. Ийшээ гараа.